Өдөр тутмын бурхны үг. Бурхны ажлын үе шат бүр бүх хүн төрлөختний төлөө бөгөөд бүх хүн төрлөختөнд чиглэлдэг. Хэдийн энэ махвуддах түүний ажил боловч бүх хүн төрлөختөнд чиглэлдэг. Тэр бол бүх хүн төрлөختний бурхан бөгөөд бүх бүтээгдсэн болоод бүтээгдэхүй зүйлсийн бурхан юм. Хэдийгээр махвуддах түүний ажил хязгаарлагдмал цар хүрээнд дотор байдаг. Бас энэ ажлын бай хязгаарлагдмал ч гэсэн тэр өөрийн ажлыг хийхээр махвуд болох бүрдээ дээд зэргийн төлөөлөл болж чадах өөрийнхөө ажлын байг сонгодог. Тэр энгийн бусдаас ялрах юмгүй бүлэг хүмүүстээр ажиллахаар сонгодоггүй. Харин оронд нь түүний махвуддах ажлын төлөөлөгч байж чадах үйц бүлэг хүмүүсийг өөрийн ажлын бай болгон сонгодог юм. Махвуддах түүний ажлын цар хүрээ хязгаарлагдмал. Мөн түүний махвуд болсон биед зориулан тусгайлан бэлтгэгдсэн. Түүний махвуудаар хийх ажилд зориулан тусгайлан сонгогдсон учраас энэ бүлэг хүмүүс сонгогдсон. Бурхан өөрийн ажлын байг сонгох нь үндэслэлгүй биш. Харин зарчмын дагуу байдаг. Ажлын бай нь махвуддах бурханы ажилд ашиг тус тавиж бүх хүн төрлөختнийг төлөөлөх чадвартай байх ёстой. Тухайлбал юудэчүүд Иесусийн бичлэн хийсэн золин авралыг хүлээн авахдаа бүх хүн төрлөختнийг төлөөлж чадаж байсан бөгөөд бие махбодтой болсон бурханы бичлэн хийх байлдан дагуултыг хүлээн авахдаа хятадууд бүх хүн төрлөختнийг төлөөлж чадна. Ивдэчүүдэд бүх хүн төрлөختнийг төлөөлөх үндэс байдаг. Мөн бурхан бичлэн байлдан дагуулахыг хүлээн авахд бүх хүн төрлөختнийг төлөөлөх үндэс хятад хүмүүст бий. Золин авралын ач холбогдлыг ивдэчүүдийн дунд хийгдсэн авралын ажлаас илүүгээр илчилж чадах өөр юу ч байхгүй. Байлдан дагуулах ажлын тодорхой байдал болон амжилтыг хятад хүмүүсийн дундах байлдан дагуулах ажлаас илүүгээр ирчилж чадах юу ч байхгүй юм. Бие махбодтой болсон бурхны ажил ба үг нь зөвхөн жижиг хэмжээний бүлэг хүмүүст чиглэгдсэн мэт харагдавч энэ жижиг бүлэг хүмүүсийн дундах түүний ажил нь бүх орчлон ертөнцийн ажил бөгөөд түүний үг бүх хүн төрлөختөнд чиглэдэг. Махвуддах түүний ажил дууссаны дараа түүнийг дагдаг хүмүүс өөрсдийнхэн дунд хийсэн түүний ажлыг түгээж эхэлнэ. Махвуддах түүний ажлын хамгийн сайн тал нь тэр оновчтой үгс болон сургаалаас гадна хүн төрлөختний төлөөх өөрийн оновчтой хүслийг өөрийг нь дагдаг хүмүүст үлдээх боломжтой. Ангиснэр хожим түүний дагалдагчид махвуддах түүний бүх ажлыг болон бүх хүн төрлөختний төлөөх түүний хүслийг энэ замыг зөвшөөрдөг хүмүүст илүү оновчтой, илүү бодитоор дамжуулж чадах юм. Хүмүүсийн дундах махвудтай бурхны ажил, бурхан хүнтэй хамт амьдарч, оршин байгаагийн бодит баримтыг үнэхээр биелүүлдэг. Зөвхөн энэ ажил Бурхны царай гарч, Бурхны ажлыг гэрчилж, Бурхны өөрийн үгийг сонсох гэсэн үний хүслийг биелүүлдэг. Бие махбодтой болсон Бурхан зөвхөн Йохавагийн нуруу хүн төрлөختөнд харагддаг эрен үеийг төгсгөлд нь аваачдаг ба мөн тодорхойгүй Бурханд итгэх хүн төрлөختний итгэлийн эрен үеийг дуусхур болгодог. Ялангуяа сүүлчийн бие махбодтой болсон бурхны ажил нь бүх хүн төрлөختнийг илүү бодит, илүү практик, илүү таатай ирэн үед аваачдаг. Тэр зөвхөн хойл болоод дүрм журмын ирэн үеийг дуусхур болоод зовсоогүй. Хамгийн гол нь тэр бодиттой агаад энгийн зөв тагаад ариун мөн удирдлагын төлөвлөгөөний ажлыг нээж хүн төрлөختний нууц болоод гүрэх газрыг харуулдаг. Хүн төрлөختнийг бүтээж, удирдлагын ажлыг дуусхур болгодог.
хэдэн мянган жилийн туршид нуугдмал байсан бурхныг хүн төрлөختөнд илчилдэг. Тэрээр тодорхойгүй байдлын эрен үеийг бүрэн дуусгур болгож, бүх хүн төрлөختөн бурхны царайг харахыг хүссэн ч харж чаддгүй тэр эрнийг дуусгаж, бүх хүн төрлөختөн сатаанд үйлчилсэн эрен үеийг төгсгөж, бүх хүн төрлөختнийг бүхэлд нь цоо шин эрен үе рүү хөдөлдөгөө. Энэ бүхэн нь бурхны сүнсний биш, харин махбодох бурхны ажлын үр дүн юм. Бурхан махбодороо ажиллах үед түүнийг дагадаг хүмүүс тэдгээр тодорхойгүй эргэлзээтэй зүйлийн хойноос хөөцөлтөн хайхан болж, тодорхойгүй бурхны хүслийг тааварлахан болдог. Бурхан махбодороо өөрийн ажлыг түгээхэд түүнийг дагадаг хүмүүс махбодороо хийсэн түүний ажлыг бүх бүлэг урсгал руу дамжуулж, түүний бүх үгийг бүх хүн төрлөختний чихэнд хүргэнэ. Түүний сайн мэдээг хүлээн авсан хүмүүсийн сонссон бүхэн нь түүний ажлын баримт байх болно. Хүний бичлэн үзэж сонссон зүйл байх болно. Мөн цуу яриа биш, баримт байх болно. Эдгээр баримт нь түүний ажлаан түгээдэг нотолгоо, бас ажлаан түгээхтэн ашигладаг багж хэрэгсэл билээ. Баримт байхгүйгээр түүний сайн мэдээ бүх улс оронд, бүх газар нутагт түгэхгүй байх байсан. Баримт байхгүйгээр харин зөвхөн хүний төсөөллөөр тэр бүх орчлон ертөнциг байлдан дагуулах ажлыг хизээж хийч чадахгүй байх байсан. Сүнс бол үний хувьд гүршгүй, үзэгдэшгүй бөгөөд сүнсний ажил нь хүний төлөө бурхны хийсэн ажлын талаар ямар нэг баримт нотолгоо үлдээх чадваргүй. Хүн хизээч бурхны бодит нүүр царайг харахгүй ба оршин байдаггүй тодорхойгүй бурхандан үргэлж итгэх болно. Хүн хизээч бурхны нүүр царайг харахгүй, мөн бурхны бичлэн хэлсэн үгсийг хизээч сонсохгүй. Хүний төсөөлөл нь эцсийн эцэст хоосон учраас бурхны жинхэн нүүр царайг орлож чадахгүй. Бурхны төрлөх чанар болоод бурхны өөрийн ажлыг хүн дөөрэж чадахгүй. Тэнгэр дэх үл үзэгдэх бурхан болоод түүний ажлыг хүн төрлөختний дунд бичлэн ажилдаг бие махбодтой болсон бурхан л газар дээр авчирч чадна. Энэ бол бурхны хүнд илрэн харагдах ба хүн бурхныг харж бурхны бодит дүрийг мэдж авах хамгийн тохиромжтой арга бөгөөд үүнийг бие махбодтой болоогүй бурхан биелүүлэх боломжгүй. Энэ үе шат хүртэл бурхан өөрийн ажлыг хийснээр түүний ажил аль хэдийн хүссэн үр дүндээ хүрч бүрэн амжилттай болсон. Махбодох бурхны бичлэн хийх ажил бурхны бүхий л удирдлагын ажлын 90% аль хэдийн биелүүлсэн. Энэхүү махбод өөрийнхөө бүх ажлыг илүү сайн эхлэл болон дүгнэлтээр хангаж, өөрийнхөө бүх ажлыг зарлан тунгаглсан бөгөөд энэ бүх ажилд эцсийн нэмэлтийг хийсэн. Тиймээс бурхны ажлын 4-р шатыг хийх бие махбодтой болсон бурхан гэж өөр байхгүй бөгөөд бурхны 3-р бие махбодын гайхамшигт ажил гэж ч байхгүй юм.